Эрдэнэ төлөвлөлттэй холбоотой одоо ингээд жишээлбэл нэг удирдлаг очдог. А уу уу юм. Аль аль намынхан удирдлагууд очдог. А тэгээд түүгээрээ дамжуулж одоо ингээд сонгуулийнхаа санхүүжилтийг босгох нэрийн дор хувьдаа одоо хинжээний мөнгө ингээд завшдаг нэг юм хэсэг бүлэг хүмүүс. За тэгээд одоо бүр ингээд ерөнхийлөгчийн коорт гэж байдаг гэж байгаа. За. Тэ мэ? Одоо тэр дисмолгийн одоо гэрэгтэй холбоотой ерхий сайдын коват гэж байдаг. Их хурлын дарганы коват гэж байдаг. Яг энэ бол мэдээж нотлогдоогүй. Гэхдээ энэ бол үнэн гэдэг ч байна. А тэгээ яасан байх вэ гэхээр үндсэндээ төрийн 3 өндөрлөг маань нийлээд тийм ээ одоо ард түмнээ сонгогдсон тийм ээ шудраг хэсэг тогтоох хэсэг төрийн 3 өндөрлөг маань нийлээд Эрдэнэ төвлөрөөс коват авах байдлаар аж ахуйгаа өөдөнд татдаг ийм жишээ өнгөрсөн 25 жил явж иржээ. За тэгээ нөө шахаа гэж ярьдаг. Тэрний үеэ гэхээр тоног төхөөрөмжийг зах зээлийн үнээс хэд дахин илүү одоо үнэтэйгэр гаргаж тавьдаг. За ингээд аль аль нь оролцсон. Одоо энэ дээр нэг юм намын ялгаа байхгүй байна гэж. Аль аль нь ингээд оролцсон учраас хэдэж тэр хөж гаргаж ирдгүү. Хөж гаргаж ирэх юм бол одоо их тийм аюултай нөхцөлөд л үүсдэг. 2010-13 оны одоо гүйлгээг нэгтэлж үзэхэд стандарт банкнаас нийт 213.3 сая долларын гүйлгээ одоо хийгдсэн байна гэсэн. Нөгөө л Эрдэнтийн данс руу орчихсон гэсэн. Стандарт банкнаас. За ингээд Mercantile House, Milford Global гэдэг ийм корпоратор дамжиж одоо энэ мөнгнүүд гарсан гэсэн үг. За тус зээлийн гэрээнд холбогдох өртөж нөхцөл бүхий баримт бичгийг Amrot ганц зөрөгнөр гарын үсэг зурсан гэж. За тэгэхээр энэ дээр бол одоо холбоогүй байна гэхлээр гарын үсэг зураад гаргацсан учраас энэ бол одоо холбогдохчаар бол яалчуу татагдана. Гэхдээ мэдээж тухайн үеийн энэ одоо хүмүүс бол ямар байдлаар үнийг хийв, яагаад хийв, хин чиглэл өгөө, яагаад одоо тууцаасаа зөвшөөрөл авахгүйгээр ийм үйлдэл хийх болов гэдгийг өөрсдөө л мэдээж материалаар тайлбарлах байх. Засгийн батгуудтай холбоотой энэ харилцаанд орсон одоо 3-4 субъекттэй холбоотой энэ харилцааг дэмжиж өөгшүүлсэн хүмүүсийн хөрөнгийн хураалт замаар үнийг шийдэнэ.